Төсөв хэлцэж байгаа энэ үйл явдалтай холбоотойгоор за яг хойлзон банк орооны эрхлэх асуудлын хүрээнд дотор бид нэг зарчмын хэдийд юм ярмаар санагдаад байна. Нэгдүгээрт нь өмнөх төсвүүд болон өмнөх хийжсэн ажлууд ингээ харахаар манай хойлзон дотоод хэргийн яамны дотоод хэргийн чиг үүрэг дээр бол төсвийн хувьд дийлэнх нь очдог. Барилга байшин тэр чиг үүрэг дээр илүү их нэмэгдэж баригддаг. Тэр чиг үүрэг хэрэгжүүлж байгаа байгууллагуудын төсөв улам бүр анхаагаад байдаг. Түр зүрх харагдаад. Тэгсэн мөртөө хууль зүйн чиг үүрэг нь бол сул дор одоо хүртэл. Одоо тэрний хамгийн том илэрхийлэл нь 2013 оноос хойш шүүхэд хөрөнгө оруулалт байхгүй. Нэмж хөрөнгө оруулалт ерөөс өгөөгүй. Шүүхэн байшин одоо засвар үйлчилгээ болон стандарт хангасан тэр чиглэлээрээ бол баг 0 заасан. Ийм байгаад. Тийм учраас хууль зүйн чиг үүрэгтэй хэсэг дээр төсвийг үр ашигтай болгох хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр энэ жил одоо амжихгүй болсон. Ирэх жилдээ бас нэлээд анхаарч ажилласаа гэж би хүсэж байгаа. Тухайлбал одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх хууль зүйн чиг үүрийн нэг том хэсэг нь багхгүй юу? Дэлхийн улс орнууд ял эдлүүлэх үйл ажиллагаанаас бусад шүүхэн шийдвэр гүйцэтгэлийг бол бараг төрийн би гүйцэтгэх хэмжээний чиг үүрэг гэж үзэхгүй байна шүү дээ. За ял эдлүүлэх үйл ажиллагаа дотроо дахиад одоо энэ цахим гартаа холбоотой асуудлууд яригдаад ирэхээр энийг бусад татвар төлөгчдийн нуруунд дээр бас үүрүүлэх ёсгүй гэж үзэж байгаа. Зөрчил гаргасан гэмтэргүүлсэн хүмүүсээр энэ зарлаг төлүүлдэг болохоос биш өөр бусад татвар төлөгчдийн мөнгийг энэ чиглэл рүү зарж болохгүй шүү гэдэг зарчим руу улам бүр яваад байгаа хөөхгүй. Гэтэл манай шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага юу хийгээд байна вэ гэхээр чиглэл рүү нэмэгдэх энэ ял эдлүүлэх болон энэ өөр бусад чиглэл рүү дээр яваад ирэхээр энэ төр хувийн хвшлийн хамтын үйл ажиллагааг сонирхохоос илүүтэйгээр биднээс нэг аж ахуйн нэг шинээр байгуулах юм байна. Бидний нэг шин чиг үүрэг нэмэлж орж ирж байгаа юм байна. Энтэй холбоотой татвар төлөгчдөөс мөнгө нэмж өгөх ёстой гэдэг буруу хандлага яваад байгаа хэрэг. Тэгээ энийг нэг эргэж харах ёстой гэдэг. Ер нь бол шүүхэн шийдвэр гүйцэтгэхтэй холбоотойгоор цаашдаа хууль зүйн байнгын оронд ирчихсэн ял эдлүүлэх болон бусад чиг үүргийн салгаж 2-3 эйженси болгож авахгүй бол нөгөө даахгүй нохоо бялуу хураана гэдэг шиг булуу хураана гэдэг шиг ингээд өөр өөр дээр оволт төсөв нэмдэг нэг юм хандлага хэтрийг газар аваад хэллээ. За хоёрт нь дахиад нэг түрүү ган ботгшны үгэнд гараад багшаа. Инхийг сахиулах үйл ажиллагаа цагдаа орж байна гэд. Яг инхийг сахиулах үйл ажиллагааны чи хийж байгаа ажлын 90% нь хэвж урсах сахиулах чиг үүрэг бод. Тийм учраас цагдаагийн байгууллага энэ үйл ажиллагаанд нүүби хүрээнд орох явцдаа шинэ технологи, шинэ арга барилыг хүртэл суралцаж эхэлж байгаа. Тэнд бол шууд дайн байлдааны үйл ажиллагаа орохгүй баг штэ. Инхийг сахиулах үйл ажиллагааны гол бүрэлдэхүүн чинь зүгээр л иргэдтэй аюулгүй байдлыг хангах хэвж урсах сахиулах үйл ажиллагаа бусад улс орнуудын стандарт ямар байдаг вэ тэр чиглэлээр суралцаад ирж байгаа байхгүй юу. Инхийг сахиулах үйл ажиллагаанд явсан цагдаагийн албаагчид ирээд хамгийн түрүүнд ярьдаг зүйл нь тэнд цэргийн цол хэрэгэлдэг юм биш үү. Тэнд өөр дүрэн журам үйлчлэх юм биш үү. Тэнд иргэнтэй аюулгүй ажиллагаанд ийм стандартууд барьдаг юм биш үү гэдээ ирээд дотооддоо өөрчлөлт хийх тийм хүслэл мэлцэл бий болоод. Тийм учраас энэ үүд талыг зөвхөн батлан амлах юм уу? Тэр чиг үүрийн байгууллага хийх ёстой гэж хааж ерөөсө болохгүй шүү. Хууль зүйн дотоод хэргийн сайд энэ дээр анхаараарай. Энэ бол дэлхийгээс шинэ мэдлэг ур чадвар авах бас хэрэгцээтэй байгаа нэг үүд таалах шүү. За гуравт маш чухал одоо нэг зүйл бол дотоод хэргийн хууль зүйн сайд энэ шүүх шинжилгээ бол мөрдөх алб одоо гэрч хогчийг хамгаалах гэх мэтлэн ингээд яг иргэншсэн хууль засагладаг хүний эрхийг хамгаалдаг чиглэлрүүгээ зохион байгуулалт хийхтэй холбоотой тэр төсөв тэр төсвийн төсөөлөлөө эртнээс тооцож бодохгүй бол орж ирж байгаа төсөв чинь дахиад дандаа дотоод хэргийн чиг үүрэг рүү орж ирээд байгаа гэдгийг анзаараарэ. Хууль зүйн яамны хамгийн том чиг үүрэгч мөн хүний эрхийг хамгах хууль сахи